إني تعطي الكل بشكل شن يور قوي تابلو شيان مش كمان تزيد لي قدر إني كتول خالن خليت تقول إني ينتظر دوت شو هذا أصلاً أصلاً كده قعدت صحيت تمر بتزبي بشعور بشعور хамгийн хэцүүгээс нэхлэн боё. Тийм бай анх удаа тулж болохоор амар яах вэ? Set play medium low болоод bot granny normal easy гоорэл Easy to grease. That's it, mate. Okay, yeah, we. Sugar, yeah, we. Тэгээ би хоёрхан subscribeтэй. Тэгээ миний бичгийн дээр subscribe дарсан хүн их ховроо. Тийм бол надад subscribe болон like. Like and for subscribe дарж эхлээрээ. За тэгээ. Оо. Авалч. Оп. Сана, алта. Бэбэ. Сорон нь жаз багтдаг. Бюрэп. Сүнте. Наша хүрээд илтээ. Яа, эсвэл муухай болоо та. Ну, вот это. Ну, что, что ты не
Ну, кобра. Ягка тийш япа. Ирч туул. Жинхэнэ гой наад. Аа, нэг нэг юм чадлаа. Одоо мэдж байгаа юм. Ийшээ дуртай юм шүү. Аа, цанх. Ямар азгүй байна ёо. Хүлээцтэй байдал чухал юм байх зү. Долоо минут өгч. 7 минутын дээр л өөдөр тавила. Тэгээ лайк ёо. Тэгээ лайк болон сав бэрнэлт нь донтчих. Лайк энэ. Коммент ээ, коммент ээ, лайк тахгүй гэр коммент ээ бичж болно. Коммент ээ бичж болно. Бол коммент ээ бичж болно. Ой, сахарын үздээ. Чаддийн бунаш ороад ур. Ну, так было. Кто вас она? Вот так. Так, ну. Яа, ист амх унгач ама ёо хашш ёо. Эхтэн ёстой муухай хөхөд нэгий. Яа, эхтэн юм хөвжлтэй юм шиг муу өөдөртөж. Хо. Оо, weapon guy. I need the weapon guy. Я мод болоо. The weapon guy. Я! Я, это муха он. Я. Я как-то укусил.
Тийм ласт тэ хийний. Тэр бүр үхээд дуусах юм даа. Дуус мэдэхгүй шүү дээ. Натай той. Хоёр муу сэтгцэн өчтэй юм. Шийдэл. Яг хоёр муу сэтгцэн. Гүйтэр. Гүйтэр. Яа! Шарусэл усчин зөө. Яа! Окей. Оо! Чиний хаттай. Оо, намайг юу болох гэдэг юм бэ ой? Наасан дээр бүжиглэхтэй тань бол хоёр аа. More games. Аа, скоро чи Play Store ороод дэр. Аа, ни таран таран гэж тэр утсана. Сана. Ондир. Тэгин нэг нэгээр шууд тэгтээ дараа нь дараа нь дутнаа. Яа, за энэ хөвсөд нэрээ тэгээд дуусч байна. Дараа нь би маш гоё хамгийн гоё тоглоом дээр уулнаа. Төрзөр дараагийн мөчлөлт хүртэл баяртай.